За, усны агентлаг байгуулахыг дэмжиж байгаа ахын илэрхийлье. Тэгээд усны агентлаг байгуулагдсанаар бас дөнгөж ихэнх гишүүд мань хэлж байна. Энэ гадаргын усны менежментийг яаралтай хэрэгжүүлээч. Энэ газрын доорх усны ашиглалт бол одоо 80% таваа гэж бид хэлсэн. Олон улсын хэмжээнд бол 20% нь гадаргынхаа усыг ашиглаж, 80% нь бол 20% нь газрын доорх усаа ашиглаж, 80% нь гадаргынхаа усыг ашигладаг юм байна. Манайх бол эсэргээрээ газрын доорх усаа 80%, гадаргын усаа 20% байгаа. Тийм учраас энэ агентлагийн хамгийн нэгдүгээр барих ажил бол энэ гадаргын усныхаа менежментийг хэрэгжүүлэх асуудлыг нэгдүгээр барьж яваасаа гэж ингэж бодож байна. За, хоёрдугаар мэдээд бодлогын хүрээнд нэг юм анхаараач. Энэ баяжуулах үйлдвэрүүд бороно дараах мөөг шиг одоо говь нутагт бий болж байна. Маш олноор байгуулагдж байна. Энэ нүүр сугах үйлдвэрүүд. Энийг нэг ажилтаачлах яралтай одоо энэ дэр арга хэмжээ бодлого уулсруулж оруулчихгүй бол хаанаас нь одоо зөвшөөрөл өгөөд үдий. Нэг л байшин дотор цагаан замцтай сууж байгаа нөхөрл өгөөд байх шиг байна. Тэнд одоо говь нутагт ямар цөлжилт үүсэж байгаа, усны ямар хомсдол бий болж байгаа, экологийн тэнцвэргүй байдал яаж бий болж байгаа гэдгээр мэддэг мэдээлж байхгүй. Тийм усуд өгөөд байна. Энэ дээр анхаарч нэг эхний ажил болгож ингэж ажилласаа гэж ингэж хөсөж байгаа шүү. Гуравдах нь бол энэ цэнгэг усныхаа ордыг хамгаалах асуудал дээр яаралтай анхаарал хандуулаа. Би одоо энэ хэсэг гишүүдийн хамт энэ цэнгэг усны ордыг энэ уул уурхайн зорилтоор ашиглахыг хориглосон юм хуулийн төслийг өргөн барьсан. Өнөөдөр хүртэл одоо ингээд ажлын хэсгэнч одоо хурлж байгаа хэсэг асуудал байнгын орж анхаарч байгаа хэсэг асуудал ингээд дэд ажлын хэсгүүд нь яаж байгаа энэ нь бол тодорхойгүй байгаа. Энийг бол эрчимжүүлээ. Өнөөдөр 206-ын цэнгэг ордны тоолцсон байгаа юм лээ. Энэ хүн ард шууд ундаалчих энэ ус ордуудаа өнөөдөр хамгаалах асуудал дээр эрчимжүүлээ гэдгийг бас та бүдээс энэ агентлагийг байгуулагдсанаар эхний ажил болгож ажилласаа гэж ингээд та бүдээс хүсэж байна. За, Батамөр гүшүүн. Энэ Монгол улсын тогтмол